Хаа охидуудаа. Хай. Үү. Чи нөгөө угийн нөгөө цагаан үстэй юм байна те? Тийм. Мм, nice. Ийм хүмүүс чинь хэдэд хэд төрдөг гэдэг лээ? Саяд нэг. Саяд нэг юм уу бүр? Мгм. Вау. Чи нэг хөмсөг хүртэл цагаан юм биш те? Тийм, сургуулиас цагаан. Мм. Чи нэг бүх үс цагаан юм уу? Тийм. Суганы үс чинь бас уу? Тийм. Чиний ус бэч та. Чи ингээ ярьцаагаад инээдээ. Чиний шүж чинь бас шар юм байна те. Ээ, юу вэ хөөрхнөө? Өө, би чамайг харсан юм байна. Аа? Хоёлаа таарсан юм уу сая? Үгүй ээ, нөгөө бичлэг хийж идэгстэй. Аа? No, no, no. Хийдэг штэ, нөгөө юу гэдэг лээ. Дэлхий дээр хоёулах нь үлдээ. Тэгээд хүүхэдтэй болоо яас яас. Тэгээд тэгвэл би чамаас нэг юм асууя. За. Одоо ингээд дэлхий дээр ямар ч хүн байхгүй шүү за. Тэгээ бүх хоол хүнсний хомогдолд бас орцоо. Тэгээд нэг ширхэг таваг будаатай уурга л байгаа. Тэр будаатай уургыг чи идэх үү, би идэх үү? Би. Чи идэх юм уу? Мгм. Чи ганцаараа идэх юм уу те? Хэн намайг оргилох юм? Хэн намайг оргилох юм? Чиний тэгэхдээ хөмсөг ямар гоё юм бэ? Баярлалаа. Нөгөө Тамирын ийм дуу байдаг шүү дээ. Зураас татуулаа замдаа гаарна гэд. Бид тэрм пататаарн зураас татуулаа замдаа гаарна гэд. Мэдэх үү? Үгүй. Яг тэрэн шиг ингээд зураас татчих шít. Баярлалаа. Гоё өмсөгтэй юм байна өө. Чи бас. Би юу? Тийм, нэг сэтэрсэн юм шиг сорин маривт юм уу? Хаа. Энд. Үгүй шүү дээ. Үгүй, нөгөө тал нь. Энэ үү? Мм. Аль нь сорив гэж? Мэдэхгүй нэг, үгүй, жоохон сэтэрлэсэн юм шиг харагдаж байна. Үгүй, Бадганы нүх, Бадганы нүх. Аа. Бадганы нүх нь ч одоо хайшаа. Батга. Хөмсгөн дээр батга гард юм уу? Чинийх дээр бол гарахгүй л дээ. Одоогоос нэг 3 жилийн өмнө юм да. За. Аа, би нэг охинтой үерхдэг байсан байхгүй юу? Үерхэх нь цаашаа. Ер нь нэг 2 сар гарan утсаар чатаар ингээ харилцсан. Чатлаа. За. Тэгээ бид хоёр чинь бүр аймар зудраад би биен лүүгээ бараг нэг өдөржингөө каалдаж маалддаг байсан. За. Тэгээ тэр үед чинь ингээ хүмүүс айгуу тэнэг ингээ чат матаар ваадаг ваадаг вандаг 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 гэд бичдэг байсан шүү дээ. Одоо нэг больчихсон болохоос нэ нэ вандаг вандаг ваадаг ваадаг маадаг. Тэгээ би нэг өдөр вандаг вандаг гэж бичиж байгаад W-г нь B-гээр андуураад бандаг бандаг гэж бичихгүй юу? Тэгсэн чинь нөгөө охин чинь яг тэр тайминг нь таарсан уу яасан, яг ууртай байхад нь тэгэж болчихсон уу яасан, аймар уурлаад чи одоо юу гээд байгаа юм бэ? Чи одоо дандаа маазарж явах юм. Одоо зүгээр зайл гээд шууд блоклоод FB IG утас гурваа шууд блоклоод тэгээ бүр байхгүй чинь. 2 сар гарan харьцсан байсан. Тэгээ бид хоёр уг нь бол 7 хоногийн дараа уулзъя муулзъя гэж ярьж байсан. Йоо, балээ. Чиний аманд би 10-аас 9-ийг өглөө. Чиний нийт царайнд чинь би 10-аас 9.5-ыг өглөө. Яа, за баярлалаа. Чи ингээ ярьж байгаа дахиад инээдээ. Вау. Чиний шүдэнд би 10-аас 8.5-ыг өглөө. Чиний хоолойнд би 10-аас 3-ыг өглөө. Төө зөө баярлалаа. Чиний царайнд би 10-аас 9.5-ыг өглөө. Чи намайг 10-аас дүгнвэл Би бүр шанаад шдэн дээ. Вау. За намайг чи 10-аас дүгнвэл За би чиний хөмсгөнд чинь 10-аас 7 өглөө. За. Нүдэнд чинь 10-аас за 5-ыг өглөө. 5 аа? Мгм. What? Нээрээ мүү? За, окей. За, окей. Яасан. За хамранд. За хамранд чинь 10-аас зүгээр байж. За. <laughs> Ярьцгаана. 10-аас 5-ыг өглөө зэ бас. За. Нүүрний чинь хэлбэр байгаа шүү дээ. Одоо эрүү шамааны чинь ингээ хэлбэрт 10-аас 9-ийг хөлөө. Окей. За нийт чамайг Аманд аманд. За нийт чамайг 10-аас 6.5 гэж үзье. Надад 6.5-ыг өгч байгаа юм боо. <laughs> За би чамд гоё элэв үзүүлэх үү? За. За ингэ за юу. Аа за зүгээр тоглоом тоглоо юм таа за юу. Намайг 3 тоолонгуут чи нүдээ нээгээд таа шүү за. За. За нүдээ анаарай. 3 Юу гэдгийг таах юм уу? Би юу юм гэдгийг. Тий. Нүдээ нээж болохгүй шүү. Намайг нээгээд л за нүдээ аниарай. 3 тоолоод тэгээ нээ шүү за. За хараад нүгөө юу? Хараагүй. Сайн аниарай. За 1 2. Тэгэж аа тий. Аа чи Японд байд юм уу? Үгүй. Тэр VPN юм уу? Аа би VPN асаад тэгээд байгаа юм уу? Аа за. Sorry. VPN асааж юу хийсэн бэ? Үгүй би юу хийсэн бэ? Үгүй. Сургууль дээр ингээд сургуулийн интернетээр ID дээр орж болдог байхгүй юу? Тэгээ VPN асаач болдیں۔ Тэгээ унтраахан мартчих. А тий.